Тэгээд спас сургамж үзүүлж байна. Зохиолыг бичсэн Кард Бэлгүүн. Сүнстэй өнгөрүүлсэн 3 шөн. 1-р хэсэг. Оны намар 9 сар эд дундаа орж байлаа. Сумын төвийн нэгэн гудамжинд шинээр айлт сууршгаар хашаандаа төвхнөхөөр ачаага буулган шинэ баригдсан бололтой өнгөлөг тоосон байшин л үзөөн. Энэ айлыг очрох гэдэг бөгөөд энэ жил төсөв ангийн томоо хүүтэй. Түүний гэрийнхэн Жак гэж дуудана. Уулын жинхэнэ нэр нь отгон сүрэн юмсанч. Нэрэндээ өөрөө их дургүй. Яагаад гэвэл эмэгтэй нэр болохоор ч аргачгүй биз. Хуучин цагаас ер нь нэр их учир домтой гэж яриалцдаг. Жак ганц дүүтэйч годод эмээ дээрээ үлдсэн. Ер нь л эмээгийн хүүхэд гэж ойлгож болно. Жак бага байхдаа уг суманд авга ахандаа ирж сургууль сурдаг байсны саяхан. Очир ихнэр туяатайгаа Солонгос улсад нилээдгүй жил ажиллаж хэдэн дөрөв цааш нэгэд авсан сөрхий уус билээ. Ачаага зөөж байхад Жакийн өвчнөө найзууд болох Цого хөрлөө хоёр ирж яваа харагдав. Цого ихэл яриа хөөрөөтэй гэдгээрээ ялгарх бөгөөд Жакийн хажууд ирэн гар барь мэндэлж. За сайн байна уу? Чамайг ирнэ гэж сонссон ч нэг л итгэхгүй байлаа. Танах ингээд хөдөөний айл болж байгаа юм уу? Үгүй сайн уу? Та хоёр яаж мэдсэн юм? Яг ч хөдөөний айлч болохгүй байхад хотод ч хөдөөч гэсэн хоёр газар гэртэл болж байх шиг байна. Оо за за. Танах тийм баян эргүү. Хоёр гэртээ хэр нэг л ойлгохгүй. Яг энэ үед очир ирэн инээмсэглэн мэдлээд цоглуу харан. Чи чэг аав шүү. Хилэмгий байгаа хэрэг дуртай байгаа нь яг дөөр ачсан зөлөг шүү. Гэрийнхэн чинь сайн уу? Сайн сайн. Манай хуучин амар жандал байгаа. Ингээд найзууд ачаа бараагаа буулган дөхнөж авав. Ачаа бараа гэж их. Тэрэн дундаас хуучны нэг төгөлдөр хуурал их хүнд байлаа. Туяач хоол хийхээр зихэн. Очир цоголоо харан инээмсэглэн. Ах нь ерэн жахан нас хивихээр нутагтай амьдрна гэж боддог юм. Таглаач аав ээжийнхээ үлдээсэн тавилгуудыг айлын амбар шорон дараад яах үгээд аваад ирлээ. Азар харин энэ байшиг хямдхан зарагтна гэж сонсоод л дахиад ирсэн нь энэ. Цого эргэн тойрон тавилгуудыг хараад нээрээч орчин цагийн биш юм гэдгийг шууд мэдв. Тэрээр ихэд л бодол болон зогсноо. Тэгтээ ха энэ байшинт чинь ер нь л хүн. Хажуунаас нь хүрлээ тохоогоо шүргэн түүнийг ирмэхэд цого дуугүй болон хэлэг гиснэч болов бололтой. Хоолж болжээ. Очир хоол идэх зуураа. Ах их хоёр маргааш хот явна. Энэ машинд юу л багтааж дээ. Үлдсэн жаахан ачаагаа аваад хэд хоногоос эргээд ирнэ. Жак маань үлдэнэ гэж өөрөө шийдсэн болохоор миний хоёр дүү хань болж байгаарэ. Цого хүрлээ хоёрч толгоогоо тохив. Хоёр найзаа гаргаж өгөхөөр Жак гэрээсээ гарлаа. Бүрэнхий альгидийн болсон байв. Цого урт хаалгаар гарн тамхи хасаалаа. Жак толгоос ихсрэн. Бичи чинь татж байгаа хэвээрээ л байгаа мó. Үгүй ээ, одоо энэ намайг өөрөө татж байх шиг байна. Чи энэ байшинд ганцаараа үлдэж юу хийх гэсэн юм бэ? Мэдхгүй л дээ. Би зураг зурдаг болсон. Чи мэдхгүй биш дээ. Хэдэн зураг дуусгах ёстой? Тэрийг л хийндэ. Чиж сайн зурдаг шүү. Тэгэхээр сая буусан зургууд бүгд чиний зурагнууд юм уу? Тийм ээ. Яасан? Янцтай. Андаа тэгвэл амжилт хүсье. Шүн харин нэг их гарч ороод яах вэ? Яагаад тэрвэ? Мэдхгүй. Сомонт чинь ам дамцсан яриа их байдаг шүү дээ. Тэр нөгөө
Бүрлээ яриаг нь таслан сайхан амраараа гэж хэлээд цог руу харав. Цогч хэлэх гиснэ болон за тийм дээ. Үнэнч биш биз. Маргааш хичээл дээр уулзъя найз минь. Ингээд хоёр найз яваад өгөө. Жагч нэг ихэн бодсонгүй. Хашааныхаа хаалгаар ороход хоёр хөшиг нь гэрэл харагдсангүй. Гэртээ орон аавда ойртож. Аав, манай хоёр талд хөрштэй юм уу? Байдгэл үз. Аав нь сайн мэдхгүй. Энэ байшингийн эзэнтэй хотод уулзаж тооцоогоо хийсэн. Аав гах болдчихын л мэдэж байгаа байх. За за минийх өрөөндө төхнөөд ав. Уралдаанд явуулах бүтээл чинь болсон уу? Дуусаагүй билүү? Харин түн дээрээ л ажиллана да. За за амжилт хүсье хүмүүс. Жак өрөөндөө төхнөөд авлаа. Багаасаа л зураг зурх туртай байсан түүнд шинэ гэр намхан орчин гээд ихэл таалагдж байгаа нь мэдээж. Өглөө сэрүүлэгний дугаар Жак сэрэн сургуультай явах ёстойгоо санан гялс болсон ээжийнхээ бэлдсэн хитэн цөсөм талхыг хурдан гихч нь идчихээд гэрээсээ гарангүй лээ. Тэрээр хуучин ангидаа яран орж ирвэл багш төмөр нэхэд ажин харснаа. Том ир болжээ. Хосордог харин хэвээрээ байна. Суудлолоо суучих. Чи тэгэхээр энэ сургуультай төгсгөө шийдсэн юм биз дээ. Сайн хэрэг. Хүүхдүүд хоцорын бараадж байхад манай ангид сурлагдаа сайн сурагч маань эргээд ирж байгаад баяртай байна. Жак инэмсэглэн сурлагч гэж дээ. Тэгтээ энд ирсэндээ би баяртай байгаа. Багасаалд тассан сургууль мэн шүү дээ. Ангийн сурагч нар угаас бүгд Жакийг таних тул сонин сайхан гэрнгийлтэйгээр нийлсэн адуу шиг л нэг өдөр өнгөрлөө. Өдийн алдаж Жак гэрлүүгээ алхлаа. Цагаа хүрлээ хоёр оройхон очно гэсэн тул яг хоёул ирнэ гэдэгт эргэлзэж байв. Жак гэртээ ирэхэд аав ээж нь явчихсан ширээн дээр загтал байлаа. Задлан уншвал туяагийн бичиг мөн ажээ. Бид хоёр явлаа. Хоол хийгээд өрөвчөнд ичсэн. Мах маргааш болд ах чинь төгүүлнэ гэсэн. Горил будаа байгаа. Миний хүү жаахан ч гэсэн хоол хийж идэж байгаараа. Хит их ирээн цаас урдаа тавьд суугаад яах вэ? Аав ээж нь утахгүй ирнэ. Гэрээ сайн сахиараа. Жак инэмсэглэн би хоол хийж идэхгүй бол үлбэрчт юм байгаа ч дээ. Энд тэглэж бэлэн хоол болчих юм олдохгүй шүү дээ ээж минь. Гэж бодоод амжив. Жак хоолоо идчихээд хөвжмөө хасаад хэсэг дуг хийжээ. Хаалга мэтгч хэмээр сая сэрэн нөгөө хэд ирэх цаг босныг ойлголоо. Хаалга руу айжуухан төхөж очиод онгойлгоход ангийн хэдэн нөхөд зогсож байлаа. Цогоо орж ирэн шууд л үнэртэн гал тогоонд орно. Үсэж байна гэж ихтэйхэн. Чи чинь тэгээд бид нэрг ирнэ гэж мэдсээр байж гэрлээ онтраагаад унзаж байдаг хүн үү? Жак нүдэн нухлангаа нэг юм биш байгааг ойлгов. Хөгжим дуурахгүй байгааг. Хөгжим дуурахгүй байгааг мэдэн шууд том өрөөлөгө ороход ангийн нэг хүү хажууд нь зогсчихсан. Энэ ажилтг юм уу? Эсвэл би ажиллаулж чадахгүй байна уу? Гүй сайн дуурж байсан юм. Та нарыг орж ирэхээс өмнө тоглоод байгаа мó. Дуурахгүй байсан штэ. Гэрэл чинь бас унтраалттай байсан. Та нар ч нөтө юу яриад байгаа юм бэ? Бисээ орж ирээ том өрөөний гэрлэг чинь асаасан шүү. Том өрөөний гэрлээ асаасан л баймар юм. Гэж Жак дотроо бодоод өнгөрөө. Найзууд хоол сайндаа болсон уу? Дахиж гэрлний тухай ярьсангүй. Бүрлээ шампасыг гаргаж ирээд за тэгэд эхлэхөө. Жак юу эхлэх гэж байгааг асуултгүй мэдэж байлаа. Шампаска бодуулаад дараа нь хэдэн лаз пи ууцгааж шүн болтол сууцгав. Эхнээсээ явцгааж эхэллээ. Үнэн дээр 8 сарын нэгэн шүн айхтар хэрэг гарснаас хойш ахлах ангийнхны гэр гертэ байхыг бараг тушаасан юмсанч. Цагаа хүрлээ хоёр баг зэрэг халсан бололтой. Жак гэрт хоноод яв гэсэн ч цагдаагийн үүд цахид зэрлүүлснээс
Эмээд загнуулаад унтсан үлзэтэй биз? За найз минь. Хаалгаан сайн гэвчэн төгжээд унтаараа ойлгосон уу? За, сайн төгжнээ. За сайхан амарцгаагаарай. Жак ганцаар үлдэн гэрээ цэвэрлэн хогоо айчгаад хөгжмөө асан том өрөөнийхөө хуучны бүүдэн дээр хөвтлээ. Тэрээр хөгжим сонсож дотоод мэдрэмжээ гаргадаг гэхүү дээ. Энэ удаа тэр гэрлээ асааж. Хаалга догшигч эмээр Жак нүдэн нээлээ. Шүн дунд болжээ. Цаг руу харвал шөнийн 2:30 минут болж байлаа. Жак өндийн босон мусхтодлого эмээдээ загнуулах нь гэд байсан буцаад ирчтэй. Гэж дотроо бодоод хинбэ гэж асуултгүй шууд хаалгыг онгоолгоо. Дэгдэл цог биш нэгэн охин зогсож байлаа. Жак ихэд зочин сандарч аригш нэг ухарснаа. Чи хинбэ? Чөтгөр гэж хүн зочиочих юм. Гаргуу шүнээр айлын алга дөвшө зогсож байдаг чинь ямар учиртай болоод? Уучлаарай. Би зочио гэж бодоагүй шүү. Би танаа хөрш байна л да. Баруун талын айлын чинь хүн байна. Би харин гэртээ ганцаараа жаахан хаягаад тэгээ танаа төгжим дуурахыг сонсоод л тэгээд л. Юу? Хөршөө. Өчтөр хүн байхгүй ашиг байсан да. Жак эргэлзэлгүй хаалгаар гарын хашааны цусраа хартал байшингийнх нь гэрэл асаалтаа нь харагдав. Жак охин төхөж ирээд ингээд хаагур орж ирсэн юм. Би хашааныхаа бүх хаалгыг цоожилсан юмсан. Манай хоёрын дунд хаалгатай шүү дээ. Тийм үү? Би нүүдрээд удаагүй л байгаа. Хаан юм бол? Охноор залгуул нээрэл хашаа гэж харагдахааргүй хоёр банзыг нийлүүлэн онгодог хаалга байв. Жак сайл нэг итгэж уучлаарай, харгуй шүн хаалганы цаан танихгүй юм байхаар кинч гайхан шүү дээ. Тэр мэдээчлээ. Намаа хараа уучлаарай. Хоёлоо одоо юу шалгаж үсэх вэ? Манад орох уу? Эсвэл... Жак охныг үнэхээр ганцаараа байхаас айдаг юм байна гэдэгт эргэлдсэнгүй. За зайл дурхан чааш юм. Гэж дотроо бодоод дургүйцэхгүй бол манад орё. Ингээ чи хинтэй амьдрдаг юм. Хоёул яриа өрнүүлэн гэрт орлоо. Жагч том өрөөндөө өрж оруулаад бөөдөн дээрээ сулган халуун юм хийж өхөр галтаголуу явах цаур. Мэдрэл муутай юм биш байгаа та. Сая яагаад орж ирэх өмнө аригшаа байн бай хараад байв. Тэгтээ үнэхээр царайлаг охин байна шүү. Гөрштэй байсан байжээ. Гих бодлоо дотроо үлдээгээд кофены арилаа том өрөөнд орлоо. Охин хөгжимний хажууд хуурцгнуудыг сонирхон зогсож байгаа харагдав. Жак кофегоор зочноо дайлаад сандал дээр суугаад ажиглан түүнийг харна. Охин инээмсэглэн баярласнаа хэлээд кофеноос айчхан амаа түлжгүй хичээн жаахныг амтлангаа аяхтай кофег өнөрлөн инээмсэглсэн хэвээр бөөдөн дээр суулаа. Амтыг нь бараг мартах шахаж. Чи өгчим сонсдог юм аа та? Тийм ээ. Би сонсоод л хэвтээд юмс бодох маш дуртай. Хоёулаа нэрээ танилцаагүй мэн штэ. Намаг Жак гэдэг. Намаг Оуги гэхэд болно. Жак дотроо бодно. Нэр өөрөө жинхэнэ нэр хэлээгүй байж жинхэнэ нэр чинь гэлтэй биш. Гэд Оугитагаар барив. Үнэн дээр Жак түүний инээмсэглэж байгаа байдал ихэд сэтгэдэл үлдэнэ. Жак бол зург зурхтаа л бүх зүйлээ зориулдаг нэгэн боловч ёстой л анхны харцаар гэдэг шиг Оуги татагдаж байлаа. Түүнийг шалгаж олон юм асуухаж болов. Дунд зэргийн нуруутай далаа шүргсэн хар үсээ боочхсон. Бүрэн хар нүдтэй инээхэрээ юр бусаа харагдах түүнийг Жак үр цадал байх болов
гисэн инээдтэй бодол түүнд төрнө. Оогийн хөвжм сонсон кофе ууж суухдаа үй үй инэмсэглэх бөгөөд хайхан Жак руу харна. Жак харц тулгарх тэр үед сандрахдаа би нөгөө бас зурдаг юм. Зураг зурх дуртай. Нэрээ гэж юу? Ямар гоё юм бэ? Тэмэ. Чи хүсэл харж олно шүү. Тэгээ таатай байна. Жак өрөөндөө дөрүүлж орон өрөөгөө цэвэрлэх айтхад Оуги орж ирлээ. Тэр Жакийн зурсан зургнуудыг ихэд сонирхон нүд салгалгүй ээжлэн харна. Жак ичингүрэх шиг мэрэгжлийн зураач бол биш л дээ. Зураг зурхал хоббитой гэх юм уу? Тэмэ. Чиний мэдрэмжийн хөгжмнөөс чинь сонсож байна. Энэ зургнуудын ихэнх нь яг л хөгжим шиг уянгалаг юм. Гайхалтай. Чи сайн зурдаг юм байна. Жак түүнийг зургийн тал дээр мэдрэмжтэйд ихэд олзурхаж байлаа. Оогийн зургуудыг үзэж байх цаур хөргөчнөөс ээжийнхээ үлдээсэн жигнэмгээр шинэ найзаа дайлахар шийдэн галтогоо руу Жак явлаа. Галтогооны гэрлийг асаахад цонхны яг цаана хүн зогсож байх шиг харагдав. Жак нүдээ арчиж ядаад дахин харвал байсангүй. Новш гэж. Ингээд галтогооны гэрэл асаалтаа байгаагүй билүү? Жак жигнэмгээ аван өрөөндөө орвол Оуги байсангүй. Хайччихсан бол гэж бодож эхэлж байхад хаалга дуугарсаар Оуги орж ирэн би нойл ороод ирлээ гэж инээмсэглэв. Жак хаалга руу харан зогсноо өнөөх инээмсэглийг хараад бодлон сарнж аа чи жигнэмгэ идэх үү? Би чамд авчирхай гал тоглоо орсон юм. Баярлаа. Амтрахыг идэх болно. Хоёул том өрөөний жижигхэн ширээний ар талд сандал дээр суугаад дундаа тавхтай жигнэмгээ тавин эсэг чимээгүй сууцгаалаа. Оогэ жигнэмэг идэхтэйч үй үй инэмсэглэн. Жак харин энэ удаад гайхав. Хөрхи мэдрэл муутай юм болов уу? Яагаад генет генет инэмф хилээд байгаа юм бол? Тэгтэл хөрхи юм. Жак ийм бодоод амжив. Оогэ Жак руу харан энэ жигнэмэг ямар сайхан амттай мэ? Би маргааш шөнө бас ирж идэж болох уу? Жак ихэд гайхасхийн шүн гинэ. Яагаад шүн гэж? Өдөр орж ирж ицэн ч болно. Би гэрээ сахиад ганцаараа байгаа. Би өдөр ажилдаа байдаг юм. Орой шинэ л ирдэг. Манайхан харин шүн ажилдаа байдаг байхгүй юу? Үгүй тэгээд шүн бүр чи арай ганцаараа. Үгүй дээ хаяал. Жак үнэхээр энэ удаа тодорхойлон асмаар санагдав. Оуги руу харахад ээж маань шүн ээлжин сувлэгч идэг. Би ажлаа хэлэхгүй ч болно үсттэй. Тэгээд ч ээж бит хоёр хойлохна л да. Би байн гэрэхгүй. Чи санаа бүзав. Оуги яриаг эргүүлэн Жакийн зургийн тухай түүний шагнал урамшуулыг сонирхон цагийг ихэд өгчлөлтөө өнгөрөөв. Жакет нэг л хачин санагцсан юм нь Оуги үй үй цонх руу харах нь нэг л би эвгүүцмээр байлаа. Дэгсэн ч хоёул анх танилцсан гэхэд би биэндээ хаяа харч шидэн. Оугид ч Жак таалагдсан бололтой. Үүр цайхад өгөхдөө зэрэгцээд нойрн хүрцгээж байв. Жак бүүдэн дээр авсаархан ор засаж өгөө. Оуги өнөөхөл хөөрхөн инэмсгэлээрээ хараад бүүдэн дээр тухллаа. Жак гэрээс гарan би засангаа Оугигийн гэрийн зүг харвал байшингийн гэрэл нь унтарсан байв. Хүн ирждэг гэж бодоод гэрийн зүг алхахад үүднээс нь яг л хүн түүнийг ойртох үед алга болох мэт харагдав. Жак эргэн тойрноо хараад нуруугаар нягаат чим хүүт дааг шиг мэдрэгдлээ.
дэрээр гэртээ бушуухан орж хаалгаа цочлоод гараал итгэж яасан өгөө мэдрэмж авваа. Ингээд оогд гертэн хүн ирсэн бололтой гэж хэлдэг юм лөө. Жак бүүдэнд ойртвол уугийн унтчихсан байлаа. Тэр унтаж байхдаа ч үзэсгэлэнтэй харагдана. Жак сэрээсэнгүй. Өөрөө газар ор засан түүний унтаж буух харсаар нэг мэтгэд нойрондоо дийлджээ. Хаалга нүдгч хэмээнээр Жак нүдэн нээлээ. Өглөө айл хэдийн болж нар дээр хөөрчээ. Бүүдэн лүү харвал орыг эвтэйхэн цассан харагдавч уугүй байхгүй байв. Өө Жак! Гих гадаа гарах дууг Жак төвгүй мэднэ. Энэ цогоо байв. Жак цаг хараад хичээлдээ явуугүй болохоо ойлгов. Жак хаалгаа онгойлгоход цогоо зогсож байлаа. Тэр Жакийг харан сайн нэг тайвширч. Чи яга хичээлд ирсэнгүй вэ? Гайхлаа штэ. Навшгиж ямар удаан хаалгаа онгойлгодог юм бэ? Жак нүдэн нухлан унтчих ихээс өөр юм хэлэлгүй иргэн алхав. Ус буслахын цогоо кофегоор дайлаад гэр орноо цэвэрлэж эхэллээ. Цогоо ажиглан харж байснаа. Чи зурга зурсан юм уу? Затарчих. Маргааш амралтын өдөр. Ангийнхан салхинахаа болсон. Орхох хийн. Чи явна үстэ. Харин л дээ. Зургаа дуусаагүй. Өчтөр зурж амтсангүй. Юу? Урч хүнөө. Тэгээ чи юу юм? Арай явсны дараа өнөө аав их гэд харамлаад байсан шилдэ юм аа. Үгүй ээ. Чи нэр ядрагатай шалгадаг залив шүү. Хажуу айлын хөшөөхөө орж ирээд айгаад байна ч гэнүү. Тэгээд л тэр. Юу? Охоо. Ямар хөш? Чи солиорог үйз. Танаа зүүн талын айл бол хөдөө байдаг. Харин баруун талт чинь юу лээ? Айл байхсгүй дээ. Чи сүнстэй таарчихсан юм шүү. Цогоо угийн л задгаа бодсноо шууд л гаргачдаг хүн билээ. Жак цогоол үхэд нугацтай харснаа. Дачинт л инээгээд. Хөө эргүүм нь. Сүнскин шүү. Сүнстгээд кофе ууж, жигнэмэг идээд л гар барьж танилцаж, өвчм сонсдог эргүү. Сүнскин шүү. Цогоо хэсэг бодол хийснэ. Нэр нь Найза. Танаа байшин байсан хуучи айл их сони юм ярьдаг байсан. Сүнс гарлаа гэж цагдаа дээр хүртэл очиж байсан юм. Залуухан ихнэр нөхөр хоёр амьдардаг байлоо та. Тэгэд манай сумыг энэ байшин чи сүнстэй байшин гэж нэрлэдэг болсон. Танахыг нүгүүд ирэхээр үнэндээ их гайхсан шүү. Цагдаа дээр гинэ. Уулын ламбууд дээр очих ёстой юм шүү. Шинэ байшин дөнгөж дөхнөж байхад чи яасан ч эвгүй хэрэггүй юм ярьдаг юм те. Сүнс гэж юу байх вэ? Байдаг бол өчтөр бит хоёр тарахтгал байсан биз. Цогоо Жакийгаа нэрээ шинэ байшинд хуучин ангидаа ирж байхад нь сүнс өдр ярьж эвгүй сэтгэл төрүүлчихүүгээд. Зааз, тэмдээ, хараал итгэж. Би ямар харсан ч биш. Хуучин байсан хосууд хөдөөний амьдралаас хол нэг тийм ус байсан дөө. Эхнэр нь нөөх гэж үлгэр зохиосон биз. Харин нөхөр нь бол нөгөө мянгад судмын бахгүй юм гэсэн. Багаасаа хотод өссөн гэдэг юм билээ. Бүдээ идэшээгүй дээ. Өнөөдөр юу их гэж байна? Зургаал зурна. Тэмдэ. Энэ хүрлээ яач вэ? Ирнэ гэсэн юмсан. Цогоо гадагш гарн эргэн тойрноо харснаа. Жак. Хөө Жак. Чигээс гараад ирээ. Жакч гэрээс гарн яасан юу болов гэвэл цогоо инэмсэглэн. Хүрлээ танаа хөршийн хашаанд байна. Байшингийн цогоор нь хараад байх юм. Хоёлоо очиж цачой. Жак инэмсэглэн уугийн зааж өгсөн хаалгаар дагуулан оров. Айжуухан төхөж чод хоёул хашгир цачаахад гүрлээ ариг шунах шихаа дуурлан. Яадаг эргүү хүүрвэ? Зүрх хагалчих шахлаа байна. Цогоол болсон хойно. Жийн юу гэж байгаа юм бэ? Айлын байшингийн цогоо хараад байж байдаг чинь арай айл авах гэж байгаа юм шүү дээ.
За битгий хүн цаашлуулаад бай. Нааша ирж явтал уур таалга нь онгорхоо байна. Байшин руу гарсан ч хөшгөн нэлдэ байдаг юм шүү. Тэгэд юуг нь хардаг юм? Сонирм биш байна гэж юу? Юу тэрвэ? Энэ айлчин хөшгөн наалттай хаалгын хүлээстэй 2 жил гарсан болж байгаа. Хиний байшин гэдгийг яг эснийг нь мэдтгүй үстэй. Хөдөө амьдэрдэг цэрин чагуунцл хааныг эргэж харагддаг усан. Цагаа бодол хийлэн нээрэлт юм байх шүү. Гэж хэлснээ Жак руу харан "Жи өнөө өхнөө дуудтаа гэртэ байгаа ч юм бэл үү?" Хүрлээ цочх шиг болон "Юу охин бэ? Энд нэг охин амьдэрдэг гэсэн." Жак та шин кофе ууж жигнэмэг ицэн гинлээ. "Юу? Нэр юм уу?" Жак цонхоор харснаа өглөө ицэн үгмээр зүссэн далах. Мөн тавхтаа чихэр ширээн дээр нь байхыг нь харж хоёр тэнэг нь буццгаая. Ээждэг амьдэрдэг гэсэн. Саяхан л нүүж ирсэн юм багаад ээж нэмлэгт ээжийн сувлэгч гэсэн байх шүү. Альвэ явцгаая. Хүн харвал юу ч гэж бодох юм блэ. Жак төрүүлээд яв. Хүрлээ гэрийг ихэд ажвал нээрэл цэмцгэр хүн амьдэрдэг мэт харагдана. Цогоолоо хүрлээ харан новш гэж эмлэгт нэрэ харагдаж үзэгдэг үнийг сойлгож байсан шүү. Итних юм болов. Аль бушуула баригдчихвал буруу ойлгоод цагдаа дэгвэл хоёулаа цагдаа хаж ихэн натуулна. Аль ёй гэж хэлэн явцгаалаа. Гэрт орул Жак аяга тавга угаан зогсон. Хүрлээ инэмсэглээд тэгээд хэр юм бтэ? Юу тэрвэ? Ягаа нөгөө танаа хөрш охин чинь царилэг юм уу? Аа, тоёр харахаараа л мэдэн дээ. Тэгтээ сони юм да. Ийм байшин дэржил байдаг. Танах шиг дүүх зайл байна да. Энэ хаа сүнслэг их яраа байдаг нь. Болгоомж илүүдэхгүй шүү. Наадхай чинь цогоо ярьчихсан. Олны үг ортол гэдэг юм да. Маргааш салхинд гарна. Чи явна биз дээ? За за. Та хоёр димим ярьч хүн самруулаад байх юм. Би зурга зурлаа. Гэрхийн ажлыг очиж хий. Маргааш болохоор шийдий. Цагаа хүрлээ хоёр ч хөөгдөж шахам гэрээс гарав. Цагаа инээмсэглэн нэрэсэнс юу гэж юм идэж кофе уухав дээ. Чи юу гэж бодож байна? Хүрлээ цагаа хширтэн намайг цаашлуулаад байна уу? Шинэ айл шинэ хөрштө болж байгаа юм биз? За за. Маргааш цагтаа ирээрэй. Өглөө энэ залгийг ирээд авчихъя. Хоёр найз ч гэрийн зүг салаад яв. Жак гэрээ цэвэрлэж дуусаад халуун усан бөөдөн дээрээ тухлаад хөгжмөө асаалаа. Үд болох алдад ааг бол дах нэрв. Жак багаас тэдний төсөнд бол их л дотн нэмсэнч. Болд хацрыг нь ихэд зөөлнөр хоёр алга хавсарч байран хасар дээр нь үнэрлэж. За минийхөө. Сайн явж ирсэн биз дээ. Ахын өчтөр үнэхээр амтсангүй. За энийг чи нэг янзал да. Гэд хагас шуудалаа зөөлөөгөө. Дотор нь хоньны хаагуй, махсүү, тараг өрөм харагдав. Бүгдийг нь хөрөвчөндөө ичгээд баярлснаа хэлээд хууч хөрөн сууцгав. Болд өөрөө их яриасан хүн бүлгөө. Жакийн зурсан зургийг сонирхоод өөр юу хэрэг болохыг асуув. Өөр юу хэрэг болох вэ? Эхчид минь төргөрөө. Та хоёр хоёулах нь ажиллахтай байгаа байлгүй дээ. Харин тийм ээ. Хүүхдүүд устаа гарчхаар яг хоёулаа үлдэх зөвлөг юм. Орчлонгийн жам юм да. Аав ээж нь хизээ наашлах гинэ. Хит хонох охо. За за. Ганцаараа тэгээ зурга зураад л байгаа юм зүтэй. Ангийнхаа хүүхдүүдээс хань татаж байхгүй юу да минийхөө. Зүгээр дээ. Өчтөр манай хөршөөхөө орж ич хань болсон. Болд ихэд гайхан. Ямар хөрш? Танад хөрш байхгүй шүү дээ. Зүүн талын айлч нь хөдөө гарсан. Баруун талд ч нэ. Цэрин чагуунцынх л минийх биш эгээ зардаггүй дамжиг да. Уул нах нь ит хоршлоо идэг юмтай болох гэд гуугаад л байгаа юм.
Тийм ээ хаа. Баруун талд айлт нүүж ирсэн юм шиг байна лээ. Юу гинэ? Айл нүүж ирэхээ баттай юм уу? Тэгэлгүй яах вэ? Өөр чинь нохон нь манад орж ирж бит хоёр юм ярьцуулсан. Бүр кофе ууж, жигнэмэг хүртэл ийцсэн. Ээж нь нэмлэгт ээжийн сөүлэгч гэсэн байх шүү. Болд ихэд л уурлангүй. Зэрэн чагаанцад би ямар их тусрагддаг билээ дээ. Надад байшингаа зарахгүй миний их бишлгээд байсан. Ингилч хараа өөрөө яин шүү. Ингиж аманда бовтна Жак руу харан. За за, ах нь явла. Игч чинь ганцаараа малт харж байгаа биз? За аха, өө нэр. Гисэр ээжийнхээ өгөөрэй гэж захиж үлдээсэн хотын жихэр боог болд ахад өгөө. Болд гилалаа гэж нэхилээд гараад явла. Жак харин хөрөгчөө онгоолгон эдэж өссөн аарул тарагны амтыг мэдрэн багын дурсамжууд нь нүднийх нь өмнөөр гүйлтэн. Ингэсээр орой болжээ. Орой болгож Жак хаяа хаяагаар баруун хөршийнхөө зөвлөв нүд гүйлгэнэ. Байшингийн гэрэл нь унтраалттай байлаа. Жак инэмсэглэн, би одоо солирсан юм байна та. Уугүй гэж тэр охиныг ирж үгүй юу гэж хараад байгаа юм болов уу гэж дотроо бодон инев хилээд гэртээ орлоо. Тэрээр зурга зурхаар шийдэн ажиллаа эхэллээ. Жак цаг нарыгч мартан шамтжээ. Үнэн дээр юу ч анзаарахгүй зурсаар л байлаа. Гэшнэн цаг өнгөрснийг мэдхгүй. Хаалга догшигч эмээгээр сая зургнаасаа хөндөрч саглуухарлаа. Цаг шөнийн 2 цаг 30 минутыг зааж байв. Жак хаалга руу дөхөн энэ удаад яагаад ч юм бэ хинбэ гэж асуулаа. Би өгөө юм. Танаа гэрэл асаалттай байхаар нь чамааг унтаагүй байх гэж бодоол. Жак хаалгаа тайлхад уугийн нөгөө л хөөрхөн инэмсэглэлээр түүний өмнө зогсож байлаа. Жак ч инэмсэглэн, "Оо, оролт. Би зурга зураад л сэрүүн байлаа." Уугийн герт орон ийш тийш нүдгүүлгэснэ. "Тийм байх гэж бодсон юм аа. Ямар зураг зурж байгаа юм?" "Чи сонирх юм бол очиод үзчээ. Би чамд кофе нэрлээд аваад ирье." Уугич толгой тохин том өрөөлөө орлоо. Жакийн зурсан зургийг ихэл нухацтай харан байгалийн тансаг үзэсгэлэн үнэхээр л түүнийг тогтлуулна. Жак халуун кофе өнөөх жигмгээч марцсангүй. Зургийг нь ихэд гэрхаа нүд салгалгүй харах уугийг хараад ямар дүгнэлт хэлэх бол гэхээс дотор нь тогтлоно. Жак уугийн хажуу зогсон, "Кофе бэлэн болчихлоо." Тэрээр кофегоо түүнд өгөхөд уугийн аягтай кофег өнөртөн өнөөх л инэмсэглэл нүүрэнд нь тодорно. "Энэ өнөр ямар гоё гээч. Яг энэ зураг шиг. Ямар гайхалтай зураг вэ? Ингээ чи байгалийн үзэсгэлэн харалгүй шууд ингээд зурчдаг гэж юу? Зураач нар ихэнхдээ байгальд очиж байж зурдаг үсттэй." Жак шилээ майжин инэмсэглэн, "Тийм ээ. Өөрөө зохиогоо тол зурдаг. Юу гэсэн үг вэ? Энэ хаан байдаг газар вэ?" "Хаанч байдаггүй газар. Магадгүй диважин дийм газар байдаг байх гэж би зүгээр л төсөлсөн юм." Уугүй юу ч дуурсангүй. Зургийг нь ажиглан харна. Тэр зураг нэг их содон зураг биш байлаа. Солон татсан байх ба бяцхан нуур, цэцгэс, хамгийн наана нэгэн том мод байхагаад модыг үнэхээр сайхан зурсан байв. Уугүй Жак руу харан, "Цэцгэсийн дунд нуурын ирг дээр залгуун хоёр хосыг зурвал мөн ч сайхан харагдана да." Жак үнэн дээр энэ тухай айл хэдийн бодчихсан байсан бөгөөд уугүй зүгээр нэг сонирхож биш гэдэгт итгэл төрөв. Жак нүдэрээ нэмсэглэн, "Өөр чамд юу бодогдож байна? Нуурын цаана хос өргөсөн газрыг тэнгийн хаягаар төрсөлвөл сайхан. Яг л хязгааргүй айртай шүү хэмээн би биэнд шивнэх адил. Энд ч тэр
диважинт ч тэр үүрт хамтдаа. Жак өөрийнхөө төсөөллөөр нүдэ анин уугийн санааг ургуулн дотроо төсөөлнө. Үнэхээр сэтгэлэн догдолж. Би тэгвэл одоо зурчих. Чи дургуцхгүй ч дээ. Би юунд дургуцх вэ те? Жак зургаа өргөжлүүлэхээр суулаа. Уугийн түүний зургийг ажиглан бирэ барих өнг будгаа найруулахыг ихэд гэрхэ харна. Ингэж суудал Жакийн ходоод хорчигнах дуу гарав. Жак санаа зовсон ч зургтаа л анхаарна. Чи ингэд хоол идсэн үү? Би идсэн. Хөдөөнөөс цагаан дээр ах маань авчирч өгөөд тараг аруул өрөм гээдл. Хоол идэгүү байх нь. Дургуцгүй бол би чамд хоол ич өгье. Аа хэрэггүй дээ. Шүн болсон байна. Дээр нь зочноороо хоол хийлгээд л бас ийгүй. Зүгүрээ галтгоо ч аа нэрэ тэнд те. Чи зургаа өргөжлүүлж бай. Би хөнгөө хоол хийгээд өгье. Үгүй гэхдээ. Оогийн түнлүү нэмсгэлэн. Чи зург зурхтаа л анхаар ойлгосон биз? Бирий шалган шүү. Гэд яваад өгөө. Жак түүнийг хоригсэнгүй. Нэрэл юм идэгүү өсөж байгаа нь үний юмсанч. Жак зургандаа анхаарлаа төвлөрүүлэн ажилласаар галдгоонд харин уугийн хоол хийж байгаа бололтой чимээ гарна. Жак хэсэг амарч нүдэн нухлан гурван удаа хөдөлгөн амраан тасгал хийгээд цонхлуу хартал нэг хүний дүрс цонхны цаана яг харахгүй үзэгдэв. Чин ото хэн байдг үлээ? Гисээр Жак цонхлогоо ортоход алга болов. Жак гарч идэнгээ аван гадаа гарахаар хаалга руу явлаа. Хаалгаар гарах гэтэл уугийн галдгооны хэсгээс гарч ирчихсэн. Зураг дуусчихсан юм уу? Арай болоогүй. Харин сая тэнд гиснэ. Бийцдэг юм уу гэдэл. Уугийч цааш яваад өгөө. Жак үнэндээ гэрте айдах хүнд цонхны цаана хүн байна гэж хэлэлтэн биш гэж бодоод амжив. Тэр гарын байшингаа тойруулж гэрлээ тусгасан чинь байсангүй. Хашаага тойруулж тусгасан чинь байхгүй байлаа. Тэрээр үнэхээр харсандаа итгэлтэй байгаач дотроо эргэлцээр эргээд гэрте орж ирлээ. Галтогоо л очиж уугийг ямар хоол ийж байгааг сонирхохоор ортол чинь байсангүй. Жак түүний хайн том өрөөнд орлоо. Цаашаа өөрийнхөө өрөөнд бас л байсангүй. Энэ үед галтгооноос хоол болчихлоо. Чи хүрээд ирэх үү? Жак, чи байна уу? Жак зочин орон дээрээ аргиж суугаад төвшгэж ингэж зочих гэж. Тэрээр галтгоонд орвол уугийн ширээ зассан байлаа. Жак хараад ихэд гайхаж нүдэндээ ч итгэсэнгүй. Их давгүй ширээ зассан байгаа харагдав. Гуляш гэхэд мөн ч юм шиг, биш ч юм шиг. Ширээний дунд вино харагдах ба шарсан төмөс мөн хачирнууд байлаа. Бурхан минь гэж чи энэ бүхнийг яаж хийвэ? Ийм хурдан уу? Юун хурдан гэж чи зурга зурхаараа цаг арддаггүй бололтой. Цагаа хараач. Жак том өрөөндөө орон цаг харуул 4 цаг 30 минут болж байв. Тэрээр инээмсэглэн залг гэж нэрэ тийм байна. Жакет нэг л сонь санагдсан юм нь түүнийг сайхан орж ирэхэд хоолны өнөр өнөртөж байсан ч ширээ засагдаагүй байсан. Өөрөх өрөөнд ороод эргэд ирэх хооронд ийм хурдан ширээ засна гэдэг үнэхээр хачирхалтай санагдав. Тэр иргэн гал тогоондоо орон ширээний ард сууж би тэгтээ түрхэн орж ирэж байгаагүй. Аа, би гэрлүгэ виног авчрах гээд гүгэд ирсэн юм. Тэглэж гисэн. Ийм хурд яаж ширээ засаж чадав? Би бүр гайхаад л. Би ч нэмэгтэй хүн шүү дээ. Бэлдээд өргсөн байсан. Чи анзаараагүй юм байлгүй. За, хоол идэцгээе. Хөрхөн байна. Жак галдгооны хэсгийн дүмбэн саваа нүдэн эргэлдүүлэн харахад үнэхээр л яг өөрөө хийсэн тэгээд ч болоогүй хөрөгчөнд байсан хүнсний зүйлсээр хийсэн мэдээжийн хэрэг байлаа. Нэрээ би анзаараагүй юм болов?
Хилдвиг ярилцсан инээлтцгийн хоол идэцгээв. Үнэхээр сайхан амттай байх ба. Жак олон лгой хоолтой гэсэн газар хоол идэж үтсэн ч энэ амт үнэхээр сайхан санагдана. Энэ шөнө их л хурдан өнгөрсөн шиг үүр цайх дөхөж байлаа. Тэгтэл харанхуй нойлоостай. Хамгийн сүлд виног задал бол хаан чарж байгаагүй вино байлаа. Жак виног задалсан бөгөөд бичгийг нь унших гэж чадсангүй. Уугийн нэмсэглэн наадах чинь Франц вино. Олон жил хадгалсан эдтэй. Чамаг үнэхээр сайхан зураг зурсан болохоор л задалж байгаа юм шүү. Шагнал гэхэд болно. Чиник ханас Францаас л авахгүй юу? Өөр ханаас байхав те. Гэж хэлэн уугийн нэмсэглэв. Жак чи нэмсэглэн бас тоглоомтой охин байх нь Францаас гин шүү. Гэж дотороо бодоод баярлаа гэсээр нэг хундаг тулгацгаав. Зураг дууссан юм уу? Арай дуусаагүй. Утахгүй дуусна. Тэгвэл хоёул хамтдаа зургаа дуусгацгаая. Өөгийч толгойд өглөө. Жакиг зураг зурн суух зуур. Чи хүний хөрөг зурж байсан уу? Жак түнлөө харан. Ер нь тэр талда маруухан сайн биш. Чи намайг зурж болох уу? Жак түнлөө нэмслэхэд тэр тоолоогүй нийлт байлаа. Жак эргэлзэн дотроо бодох зураа. Чи л голохгүй бол үзээд л алдъя. Гэхдээ би тэр тал дээр муу шүү. Зүгээр ээ, чи чадна. Би итгэлтэй байна. Маргааш зураад өгөөч. Маргааш өнөө. Маргааш би... Уугийн өнөөх л инээмсэглэлээ харуулж чин сэтгэлээсээ гуйлаа. Жак үгүй гэж хэл зүрхлэхгүй нь ойлгомжтой. Энэ үед цогны цаана хүүхдтэй нэг өндөр шар хүүхэн зогсож байх шиг харагдлаа. Жак аригшаа зочин монж тэр гэж ээрч мууран хэлв. Уугийч гайхан цоглуу хараад нэг их зочсонгүй. Уугийг харах үед алга болчихов. Жак өгтлээ айсан царай гарган чи харсан уу? Сая тэнд нэг хүүхэд бас нэг хүүхэн байсан. Уугийн энэ үед айж Жак руу гүн очиж түүний хажууд суугаад чи итгэлтэй байна уу? Нэрийн хүн байсан гэж үү? Тийм ээ. Бисээ харсан. Яа харахгүй харсан. Хоёул бие биендээ ойртон хэсэг суулаа. Жак гэгээ орж байгааг анзааран сая тайвширч эхлэв. Уугийн босон галтагуур руу явн хүүтэн ус авчирч түүнд өглөө. Жак түүнийг уун амьсгаа аваад навш гэж сүнс байсан байхаа. Энэ байшин сүнстэйгээд байсан үнэн байж. Бихий хараад байгаа болов уу гэж бодоод байсан үнэн байж. Уугийн энэ үед ихэд тайвнаар тийм ээ би ч бас харсан. Нэрээ юу? Чи харсан мэт дээ. Ёстой навш юм да. Зүрх хахарах төглөө. Үр шөнийн загаар хаяа энүүгээр дайрч өнгөрдөг. Хаяа харагдахгүй. Бүнд ямар ч гэм ор урчруулахгүй. Хүмүүс лайхгүй бол. Чи яаж мэдчихэж байгаа юм? Галзуур олчул яах юм бэ? Уугийн нэмсэлэн гэхдээ хоёлаа байна шүү дээ. Хоёлаа байгаад юунаас айхвүлээ? Ганцаараа л харай амир. Би ганцаараа голдов байдаг. Харин чамтай танилцсанаас хойш айхаа билсэн. Өвөө минь л бага байхад ярьж өгдөг байсан юм. Тэнүүлчсэнс нут хаяа төв сөрөнгөөр дайрч өнгөрдөг. Харагдах хүндэл харагдаад өнгөрдөг. Тэд холоо явж байгаа гэж. Чи намайг хамт байхад битээ. Би чамтай хамт байхдаа юунаас ч айдаггүй адилхан. Уугийн Жакийн гарыг атгахад Жак үнэхээр тайвширч өөрийн ирэхгүй зүрхэн лөгшнө. Үүр цайхын өмнөх гэгээ оржээ. Жак зургаа үргэлжлүүлэхээр эхлэв. Уугийн хамт байгаа болохоор айдас нь арилж. Зураг дуусгач нэлээд дөхөөд ирэв. Уугийн үүргэлэн маргааш уулзъя. Би гэрте орлоо. Хүй, зураг одоохон туслаа шүү дээ. Маргааш чи байна үст дээ. Маргааш л үзчи. Би ч яхаа унтаж байгаад ажилтаа явна. Гэртээ байсан нь дээр байх. Ээж айгүй бол уурлна.
Jack нэрэч тэмдэ гэж бодох цаур яг гэрте байх хэсэгтээ эргэлцэн. Өөгийн инээмсэглэн дахин гараас натгаж "Чи надад амласан шүү. Намайг зурна гэж. Зурга дуусгаад унтаар ойлгов уу?" Түүний хазар дээр нүзээд өнөөхөл хөөрхөн инээмсэглээ түнд зориулж хаад гэрээс гарн явлаа. Jack үнэхээр нисэх шиг болж зүрх нь хүчтэй цохлоно. Зурга дуусахаар өргөжлүүлэн арай нэг дуусахад нар хэдийн манджээ. Jack ч өөрн ирэх гүнүүд нь анилдан унтаж орхилоо. Jack бас л нам унтжээ. Цонх тогшиг чимээр арай гэж нүдэн ээж гарвал цогоо хүрлээ хоёр зогсож байлаа. Jack зугуухан босон хаалга руу алхан хаалгаа тайлж өглөө. Цогоо хүрлээ хоёр орж ирв. "Чи одоо нарсаж бүгүн юм уу? Хаашаа юм бэ? Ирэхэд л ногоороод байж их юм. Унтчих чи. Яасан бэ? Ямар их дэрдэг юм?" "Иртгэн шүү. 12 цаг болж байна. Алив явъя. Гадаа машин тангих үйлээж байна." "Би явахгүй. Өчтөр зураг зураад." Хүрлээ галт оноос цогоог дуудан. "Алив. Чи нааш ирээ. Эний харта. Ёстой янцтай." Гисээр өчигдрийн үлдсэн хоол хачирнаас идэж гарав. Цогооч орж ирэн мэл гайхан хүрлээтэй уралдан идцгэн. Цогоо амандаа дүүрэн хоолноос ажиллах зуураа. "Хин игэвэ? Ари нэг хөшөөхөн чин танад бас ирээ юу?" "Тэмээ ирсэн. Би л ийм хоол ивгэжтэй. Ёстой янцтай. Уул нь халаасан болч за тэр яхав. Хуцаа ус бушуула. Чи ялуу хурдл. Багш бас байгаа." Jack багш хамт явж байгаа гэхээр нь сая явхаар шийдэн өрөөлөгөө хувцас солихоор орлоо. Цогоо ширээн дээр байгаа дарсыг авч ихэд сонжин хараад, "Хүрлээ, манай хүү ядарсан байх нь аргагүй юм байна. Ямар ч хами идвэ. Хүүхэн найр сурч дэм үү залгич нь номын цар хэлж хаад дуугүй хүний доотхон ойтон гэдэг билүү. Алив нэхийг итгэж хоёул амсахгүй өнгөрүүл алс болно үстэй. Багш хамт яваа штэ тэнэг минь. Сая яах вэ? Багхан балахад яавал гэж." Цогооч өөрөө дуртай байсан учраас хоёр найз дарснаа сундглан уугаад би билүүгээ нэмсгэлнэ. Jack хувцаа өмсөд гарч ирлээ. Цогоо хүрлээ хоёр ихэд намжиртай түн лүү харахч юу ч дуурсангүй. Гуруула гэрээс гарч явцгаалаа. Цогоо байн байн баруун айл руу нүд гүйлгэн харна. "Энэ үед Jack, чи юу халимээ гэд байгаа юм те? Энэ сайхан хоол идэг чиний амаргийг сар шиг царайг нэг харчих юмсан гэж хичээж байна. Мангар амт, та хоёр ангийнхан дэлдүү юм ярва. Дэмэн шүү." Ингээд тэд машиндаа суцгалаа. 16 суудалтай 2 микр явж байв. Ангийнхан л болсон хойно би бинэ явуулж хөвжөлтөө явцгаана. Jack харин хурдан шүн болоосаа гэсэн битүүхэн хүсэл түүнийг эзэмдэн. Сумын төвөөс нэг их олцсонгүй. Нэгэн уулын аманд буцгалаа. Ангийн багш төмөр. "За хөөхтүүд минь, ганц хоёроор уул хадар алгуулчихв. Энэ жил та нар манд өгсөн. Та хэдийг элстийн шалгалтандаа сайн дүн аваасаа гэж залбирцсан." Урд зүгөөс мотоцикл дээр хонд үрсэн хөдөөний зүс мэд хоёр залуу ирэн хоноо буулгаад ангийн дараагаас хоньны мөнгө аваад буццгаалаа. Ангийн дараа Jack дээр ирэн "Чи хичээлээ яагаад тасалсан юм бэ? Хичээлээ таслахгүй шүү. Бид 5,000 төгрөг оруулсан. Чиний мөнгөг би өгчихсөн. Харин чи надад буцааж өгнө шүү." Jack ч толгой тохлоо. Хөдөөний сурагч нар хээр талдаа гарч ижилдэн тоглолтыг бичигдээгүй хууль энд бий. Ангийнхан тоглолгын тоглож хон муулах ажилдаа хуваарлагдсан хуваарлагдаж тогоо шанаг барих нь барьлаа. "Чи би гэж барьцахгүй Jackд үнэхээр сайхан санагдана. Яагаад гэвэл хотоо ангийнхантайгаа хаяа зугаалгаар явхад ажил хийх хүн олддгүй нь ихэд хэцүү. Би тэгээ барьцсан ч таалагдгүй байсан аж." Үд өнгөрөхөд хоньны шинхэн хорхоны өнөр 40 битан дотроос
хөдөө талын цэнгэг салхитай хамт ихэд сайхан үнэртэн хорхог болжээ. Ангийнхан тойрц суугаад дуулан байх зуур том 3-5 тэнцүүхэн хийвээс сая ангийн хүүхдүүд болтараа идэж эхлэв. Тэдэн дундаа салаад хачир мантуугээд дутуу юм байсангүй. Ангийн охт нь гэртээ бэлдээд ирсэн байв. Цогоо хүрлээ хоёр Жак руу харан жуумалзана. Цогоо. Хой Жак, дэхтэй танаа тийсэн олыг үзэж байна амтан. Чи нэг хилдэ. Энэ үед хүрлээ. Цогоо минь, хайр амтыг үзэх юм энэ дэлхийд байдаггүй гэж байх юм штэ. Жак ихэд уурлан харахад цогоо инэмсэглэн. За баллаа доо. Хөрш нь хөрштэй хоол иж өгөөлиз. Байх зүйл штэ. Юундаа уурлдаг юм те миний найз. Төмөр багш Жак яаж сууж байсан ба Жак руу харан танаа хөрштэй иргүү нөгөө цэрийн хөвгчний хажуу талын байшинд нүүж ирсэн сургадулсан тэдний хөнгөхээр сугарих танаа зүүнтлийн хөрш ял хөдөөнөөс ирчтэй энэ үед цогоо үгүй дэ багшаа баруун талын айл охин нь манай хүнд өчтөр хоол хийж өгсөн юм гисэн хүрлээ бит хоёр тэр сайхан хоолноос нь жаахан хотоодо баярлуулсан юм. Төмөр багш ихэд гайхсан царай гаргаж Жака цэрингөө өөрөө байх юм уу? Саяхан нүүж ирсэн юм шиг байна лээ. Ээж нэмлэг сүйлгэж гисэн. Шүн өөрөө ээлжтэй байдаг юм лээ. Мом. Нэрээ эмлэгт үзэгдэж харагдаагүй шинэ хүн харагдсан тэр байхандаа. Төмөр багш амандаа цэрийн хөвшин хашаа байшингаа зарахгүй л гэдгийгсэн. Зарсан л юм байх та. Гэж буутнан энэ яриа өнгөрөв. Үд хивээжээ. Нар шингэх ойртож ангийнхан буцгаар болов. Машинда бүх зүйлээ ачаа сумын төлөө хөдөллөө. Жак сум ойртох тусам муугита уулзна гэхээс доогдлон. Хүүхдүүдийг гэр гертэн буулгасаар Жакийн дэрв. Жакийг дагаж цогоо хүрлөө хоёр буух гэтэл төмөр багш. Тоёр чинь яхан вэ? Буцацсуу. Гэхэд цогоо. Гэхдээ багшаа, Жак гертэ ганцаараа байгаа. Бид хоёр хань болоход болохгүй гэж юм. Муу ярва. Захиргаанаас гаргасан захирамжийг та хэдэд би хэд уншиж өгөх ёстой юм. 8 сард ямар хэрэг гарлаа? Нэгний дэх өнөх нэрийдлэр нийлж дарвж, хоорондоо зодтолтож нэгэн шоронгийн адаас нэг нь үхэл амьдралын зааг дээр байгааг мэдэж байгаа зүтэй. Өө тэр чинь нөгөө ангийнхан штэ. Ямар бид биш. Айлвсаа. Цагдаагийн хилцтэй аваачаад үгэнд орохгүй байнгээд хэлчихин шүү. Цогоо хөрлөөр ухаангүй аа машинд иргэн суулаа. Үнэн дээр Жакийн хөрш охиныг л харах хүсэлтэй байсан нь мэдээж. Сумын цагдаа хатуу журам гаргасан бөгөөд орой өдөж гэрээс гарсан тэр тусмаа ахлагангийн сурагчдыг барьхал юм бол ажил хийлгэн залхаадаг нь тэдний зүрхийг авчихсан байлаа. Аргагүй юмсанч. Өөрөө ажилласаа алгадхгүй үгүй юу дээрээ дэнчигнэж байгаа төлөөлөгчд дахин нэг хэрэг гарвал ёстой ногоон гэрлэр заман шулуутх нь мэдээж юм. Машинч явж өгөн. Жак хашааныхаа алгаа цойшлоод гэртэ орвол гэр нь ихэд цэвэрхэн байлаа. Гэрлнүүдээ бүгдийг насаагаад харвал цэвэрлэгээ үлдээсэн газар үгүй, шалыг нь хүртэл угаажээ. Гал тогоонд орвол бүгд цэмцгэр байх ба өглөөний үлдээсэн бохор орчин тэр чигээрээ цэмцгийж. Жакч бүр гайхаж хоцорлоо. Хаалгаа цойжилсан байхад манад кинч орж ирч чадахгүй шүү дээ. Хин юм бол ямар сони юм бэ? Гэж бодон сууж байтал хаалга дууран бол дахын ихнэр Луяг ихч орж ирв. Жак ихэд зовчсгийн "Оо, Луягч, та байсан юм уу? Би бүр гайхлаа штэ." "Цэг гин, байтлаа ихчээсээ цочхно уу? Алив наашр миний хүн?" Жак босон очиж Луя ихчтэй үнсүүлээд "Та гэр цэвэрлсэн үү?" "Тийм ээ, ихчэн цэвэрлсэн. Харахад л заwaan бохор байгаа цэвэрлэлгүй яхав." "Та гэхдээ яаж орж ирсэн юм?" "Дөлхүүрээр л онголгож орж ирнэ үсттэй. Энэ байшин гүзэж харж явсан бол бит хоёр. Байшин гүзүүлсэн дөлхүүрээ бит хоёр дүлдээсэн юм. Иви минь яасан ч том хэрэг болов те. Та өнөөд явах юм уу?" "Яалаа гэж хонох вэ? Өглөө ирс сайлтаа өнчин. Эмлэгт хэвтэж байгаа хамаатныхаа өгсөн жаахан шүлний юм төхүүлээд
Бас өнөөмө охиндоо л идэж хоолыг нунаанд өгөх гэж орж ирлээ. Их ч юм чиний идэх тутаа элгэн таргийг тусгаалan бүрээ тавьчирсан. Оо баярлаа. Та тэгэд ямар унагаар буцах вэ? Яагаад нөгөө сахал дайлын догмдын хүү машинтай чи мэдэн дэ? Та очиод байж. Хон ч очио сигналд нь гисэн. Жагч дасал болсон ихчтэй өөрийн зургнаасаа сонирхолтон шагналыг урамшууллаа үзүүлнэ. Лояч ихэд бахархан нүдэнд нь өлмс гарчихгүй дүүрэн байгаа Жакийн сэтгэлийг ихэд хөдөлгөн. Ингээд орой болж харанхуй нойлоод ирэв. Миний хүү ганцаараа давгүй байна уу? Шинэ орой ганцаараа Жах амтан айж ичих бидэ. Давгүй. Манай хөрши охин шинэ хань болдог штэ. Хөршгний аль хөрш? Баруун талын аль охин? Оогий гэдэг юм. Би танаас ямар юм нуудаг штэ. Тэр хоолыг харсан биз дээ. Өчтөр хөрши охин хийж гисэн юм. Зоя ихэд гайхах, эргэлзэх царай гарган чимээгүй сууснаа. Цэрин хөгшин байшингаа зарахгүй л гээд хүн дээ. Яхара чи андураг биз? Та нар цэрин цэрин л гээд байх юм. Зарсан л юм байлгүй дээ. Тэр охины ээж нэмлэх цовлогч хийдэг гэсэн. Шинэ голдуу ажилдаг. Тэгээд яах вэ? Хоёр ганцаараа байгаа хүн хоёр биндээ хань болоод л. Лоя бодолд дарагдан сууна. Та яасан бэ? Зүгэрээ зүгэр. Цэрин хөвшин тэгвэл байшин газарсан үний юм байна л да. Болдыг хэлгээд нэг их итгээгүй юм. Гондмор хөвшин юм да. Ийн ярилцах зур машин сигналдах хэмээ гарлаа. Лояч ухсын босох зураа. Чи тэр охиносоо ээжийнхэн нэрийг асуугаад мэдээд аваарай. Их ч нь маргааш ирж байгаад эмлэг тоочч уулзна. Манай зарахгүй байсан байшинг яглаараа болоод идэм шиг вэ? За за, баяртай минь хөө. Жак Лояг машинд нь суулгаад, хойд хаалгад үгжээд гэртээ орохдоо баруун тийш харвал уугийн ирээгүй мэд байшингийн гэрэл унтраастай байлаа. Гэртээ орон хөгжмөөсөн уугийг хүлээн хэвтэн. Түүний айц нэг мөр арилж, зөвхөн уугийн тухай бодол түүний дүр төрхөл нүдэнд нь үзэгдэн. Цаг явсаар л байв. Жак цаг руу байн байн харсаар нэг мэтгэн зүрмэлж орхижээ. Тэрээр хөгжмдөө орон зүудэндээ уугитай бүжиглэж байлаа. Зүуднээсээ сэрмээргүй. Энэ үед цон хүчтэй цохих чимээээр Жак нүдэнийн цаг харвал шөнийн 2:30 минут өнгөрч байв. Жак ухсын босоод харвал уугийн цогны цаана гараараа даллан өнөөгөл хөөргөн инэмсгэлээрээ түүнийг эзэмдэн. Жак хариу инэмсгэлэн хүсүүлээсэн тоглоомоо ааваасаа авч бүх үгүйчийг дотроо ихэд л баярлан хаалгаруу гүүх шахам очиж онгоолгоо. Уугийн гэрт орж ирэн харагд очоод онгоолохгүй болохоор сонхон дээр чинь очоод гартал унтаж байдаг байгаа. Өнөөдөр их ажилдаа байж дээ. Ядарсан юм уу? Өөти. Манай ангийнхан салхинд гараад тэгээд л чамаг эрт л угна унтахгүй их л хичээсэн юм. Зүгээр дээ. Зургаа дууссан уу? Тэмээ. Дууссан. Чи харта ямар болж чиний санаанд хүрэхгүй бол би дахиад Уугий зурсан зурглуу орох мэд болж чив чимээгүй ойртон бодол давтан нүднээс нь өлмс гарахыг Жак гараад ихэд гайхан Очлоо. Уул нь ихэл гिचээсэн юмсан. Чамаг өөлөөлөй гэж бодоагүй шүү. Гайхалтай. Миний төсөөснөөс сайхан болж үнэхээр их баярлаа. Барахтай хүн зург хараад ингэж дотор нь орж сэтгэл хөдлөө гаргадаг нь ховор билээ. Жаков найруулгаар гал тогоонд орон ус буслахчаа залган ус буслахыг хүлэн зогсоход ээж нь л хаяас хүч онгоолгон тоглох хуучин төгөлдөр хуур ихшгэлж эхлэв. Жак гал тогооноос жих тавин сонсвол түүний дахин дахин сонсдог битховны сарны санаат уянгалж байлаа. Ус буслахад кофего найруулан том өрөөнд орвол уугийн төгөлдөр хуур мэдээж дарж байх ба зүрхний хүнээс тоглож байгаа сэтгэл хөдлөгөн.
Жагч яруу өвчм дуусч түүний ойрхон ирээд ууг юу ширтэн улам ихээр зүрхэн лөгшөн. Уугийн нүдэн айн хөг аялгуун дуусч байгаа нь үнэхээр үзэсгэлэнтэй бас хүндлмээр, биширмээр, хайрламар санагдана. Жак нүдээ салгаж үлч чадна. Түүний харамсан зүйл гар утсаа хотод марцсан байлаа. Энэ дүр зургийг авсан бол хэдий сайхан бай гэж дотроо бодоно. Хэдэн ч минут тоглосон юм бүүмэд. Уугийн тоглоогоо болон чимээгүй суухад Жак юу ч хэлэн ёстой л мэлрэн харсаар байв. Уугийн Жак лүү нэмсэглэн чи зүгээр үү? Би сайн тоглож чаддгүй юм. Жак. Жака. Жахан хоолгоо чангалан хэлэхэд Жак сайн нэг нэмсэглэн бурхан минь гэж чисээ тоглосон уу? Ёстой гайхалтаама. Чи яаж энэ бүхнийг сурсан юм? Зургийн тал дээрч чи мэдрэмжтэй санагдсан. Одоо төгөл төрхөөр. Чи хаанаас ирсэн юм бэ? Францаас гэж хэлсэн мэт дээ. Тэнд би 4 жил сурсан. Урлагийн чиглэлээр бас чамаас ихч байх шүү. Би тийм оор багтаа харагдаж байна уу? Чи тоглоогүй үсттэй. Ёстой гайхалтай. Ийм авьяастай байж хөдөө юу идэх байна? Чи над кофега надад өгөх юм уу? Аль эсвэл өө нэр хөрч гэж би дахиж буслахад аваад ирье. Жак кофег дахин найруулад өнөөх чигнэмгийн хамт авчирч өглөө. Тэр хоёр залуухан хос шиг бие биелүүгээ харц тулгарн ичингөөрхөн нэгдүүтэй. Хэсэг инхүү сууж байснаа уугийн. За, хоёул ажилдаа орох уу? Юу ажил үлээ? Чи намайг зурна гэж амсан мэт дээ. Жак зургийн хэрэгслээ бэлдэн уугийг сандал дээр тухтайхан суулгаад зурж эхэллээ. Уугүй түүний зурж бүг хараад өнөөг л инэмсэглээ тодруулна. Зургаач бодсноос хурдан зуржээ. Үүрийн 4 цаг 50 минутанд зурж дуусгав. Жак цаглуу харан ашгүй гэж үүр цайлгаа чамайг явуулчихъя гэж айж байлаа. Алуу би гарын. Би ихтэй могч хийсэндэ. Жак зургаа түнд өчгөөд би засгаар гэрээс гарав. Тэрбэр 0 орчгоод гэрийн зүг явж байтал яг урд нь таяг тулсан өвгөн зогсож үзэгдэв. Жаки хоолоо нарган жичрхийлж та юм бэ? Та юм бэ? Гэж хоёр удаа асуугаад юу ч хариулсангүй. Жак хажуугаар нь гарын гертө орон хаалгаа зойшлоод уугүй л ухаарч тэнд нэг өв байна. Таяг тулсан байсан. Чөтгөр гэж. Яг байна. Өвгий гэрээс гарын ийш тийш гарснаа орж ирвэл Жак бүүдэн дээр чичирчсэн сууж байв. Өвгий түүний хажууд суун би чамд хэлсэн шүү дээ. Тэд их хол явж байгаа. Энэгээр өнгөрч яваа юм. Битгий. Хоёлаа байхад юунаас ч айх үлээд. Тэгтээ тэр яг байсан. Тэнд би харсан. Өвгий Жак руу ихэд ойртон урал дээр нь зөөлөн үсгэд Жакийн айд сайжмаар арилж түүнийг тэрэн хоёул яг хайрандаа жаргалтай хоёр хос шиг би биендээ уусжээ. Өвгий уруулаа зөөлөн холдуулж Жак руу харан инэмсэглэн чи одоо айхгүй үсттэй. Тийм ээ. Би айхгүй. Өвгий Жакийн мөрийг түшин Жак өвгийн мөрөн дээгүүр гараа тавин тэрж хэсэг минут чимээгүй суулаа. Жак айжуухан санаа алдаж тэгвэл сүнс гэж байдаг байх нэ. Тэд хаачиж яваа юм бэ? Тийм ээ байдаг. Өнгөрч яваа сүнс хүнд ямар ч гэм хоргүй. Тэд ихээ хол яваа. Яваад л байна, яваад л байна. Хаашаа явж байгаагаа ч тэд өөрсдөө мэдэхгүй. Ямар ч хэл үггүй, дуу чимээгүй. Тэд хаана очиж зогсооч мэдэхгүй. Ямар сони юм бэ? Кинон дээр гарахта тэд чинь хоёул өөр мэрэдэхүү. Би энэ тухай ярмааг байна.
Миний мэдэх зүйлэл энэ. Өөр юм би мэдэхгүй. Жак ихэд айсан ч өвгөд 100% итгэлтэй байлаа. Үүр цайх төгчээ. Өвгийн өндийн зургийг авч Жакийн орондоо гүргийгээд Энийг хинт чүтээ үзүүлээрэ. Чийл хатгалж яваарай. Зурглуу харах бүрт би чиний хажууд байна гэж бодоорой. Юу? Чи авахгүй байсан юм уу? Чамаг өөрөө авах гэдэл зурж байна гэж ойлгосон юм. Үгүй. Чи миний зүрхийг алитийн тогтлолчихсан. Энэ л хангалттай. Энэ мэтрэмж юм сайхан байдгийг би мэдэж авлаа. Жак түүний нэмсгэлдэг харан ойрдон ирээд урул дээр нь дахин үнсв. Хосуудын зүрх уламл хүчтэй цогсоно. Өвгөгийн нүднээс нулимс бөмбөрч байлаа. Жак түүний нулимсыг арчаад Чи яагаад хүлээд байгаа юм бэ? Би хүлээгүй. Чи надад нэг юм амлаж чадах уу? Юу тэрвэ? Хэл л дээ. Заавал амл. Тэгвэл би хэлье. За, амлаж байна. Би дахиж ирэхгүй байх. Ямар ч зүйл болсон, яасан ч байсан, би чамтай өнгөрүүлсэн энэ 3 шөнийг мартахгүй гэж. Юу гэсэн үг вэ? Чи хаашаа явах гэж байгаа юм? Чи утахгүй мэдэх болно. Чамаг анхаараад л миний зүрх өөрийн ирэхгүй тогтлолсон. Чи бол миний зүрхийг тогтлуулсан анхны ба сүүлчийн минь хүн. Би чамаас л энэ сайхан мэдрэмжийг авах ёстой байж. Чи амласандаа хүрэн үзтэн. Юу? Чи юу яриад байгаа юм бэ? Тодорхой хэлээд өгөөч. Би чамааг боддог. Бүр зүудэлдэг. Би чамд оролцсон. Чи намайг орхиж явна гэж юу? Оогүй дуугарсангүй. Чимиг өхөн сандал дээр суугаа цаг харан. Миний явах цаг болжээ. Жака. Намаг уушлаарай. Гисээр явах гэтэл Жак чанг тэврэн. Би чамаг явуулахгүй. Би чамд хайртай. Чи ойлгож байна уу? Би явах ёстой. Чамаасгүй. Намаг явуул. Гүйж байна. Өөгий түүний гарыг тавиулан урул дээр нь зөөлөн үсээд хаалга руу зүглөө. Жак тэр үед Өөгий Таны ээж ихэн гэдэг вэ? Өөгийн иргэнийг харснаа. Цэрэн гэдэг юм. Жак аргаш өөрийн мэдлгүй ухрахад өөгийн нэмсгэлэн. Баярлаа. Чамда хайртай шүү. Бас намайг уучлаарай. Өөгийн хаалгаар гарн яваад өгөө. Жак хэсэг шоконд орж бодол болон хэсэг сууснаа. Босон хаалгаар гарн баран тийш гүйлээ. Тэрээр өнөх хаалгаар орон байшинд очивол гаднаасаа чоочтой байв. Байшинд тойрлж гүйсэн ч хинж байсангүй. Хажаагаар нь тойрч гүйвч хинж бас алга. Жах газар өвдөглөн суугаа зүрхэртэл үйлж эхлэв. Үнэн дээр нар мандаж байлаа. Саяхан л хайрандаа өмбөж байсан Жакийн зүрх зүсэгдэх шиг болж өөрөө юу ч хийгээд байгаа гүл анзаарн ийш тийш харан эмтрэн ойлно. Хэсэг хашаан сууж байгаад гэрт орж ирэн сандал дээр суусаар л байлаа. Зүрх нь урагдсан мэт, хов хоосон болчихсон мэт санагдана. Хичнээн утасныг мэдхгүй. Урд хашааны хаалгаар баган хүмүүс орж ирж харагдана. Ангийн багш төмөр, болдах, лууя ихч, бас нэг хөгшө харагдана. Тэд гэрт орж ирв. Болд. Чи зүгээр үү? Хаалгаад ээлгчихэд юу ич суугаа өгөхөд вэ? Жак юу ч ист дуурна. Төмөр багш ойртон. Жака. Чи юм дуурал да. Юу болсон юм бэ? Багштай ээлчих. Өнөө яриад байсан охин чинь ирсэн үү? Жак төмөрлөө харснаа эргээд л дуугүйсв. Өнөө ирсэн хөгшин цэрэн байж таарв. Тэрээр та нар чинь юу яриад байгаа уусвэ? Би байшингаа огт зараагүй. Идэхгүй бол очиод үз. Заргачгүй гэж хэлсэн биз дээ.
Жак энэ үгийг сонсоод "Үг яана вэ?" гэж цэрин лүү ойртоход хөгшин ихэд сандарч "Юу? Чи юу яриад байгаа хүүхэд вэ?" Жак цэрингийн гарт байгаа түлхүүрийг шүүрэн авч гэрлүүн гүйлээ. Гэрт байсан уусч даган гүцгэнэ. Жак төрүүлж гэрт орон ийш тийш харвал хинж байсангүй. Тэрээр жаацтай зурганд ойртон харвал уугийн өнөөхлийн нэмсгэлсэн царай тодрон харагдах ба хажууд нь бас нэгэн мөсгүй зогсон. Жак одоо нэг л ойлгох шиг болон газар тагсуулаа. Дэгтэл гадаа алгаар лам дагуулсаар цогоо ирж байгаа харагдав. Ардаас нь гүйсэн хэд ч ороод ирв. Цэрэн оржирн "Яадаг хүүхэд вэ?" гээд загнах гэтэл болд цэрэнд загнаа тэрэггүй гэсэн тохоо өглөө. Лам жорж ирээд байдлыг ажиж наад хүүхдээ гэрээс битгий гаргаарай гэж хэлв. Лам тэр дороо номоо дэлгэн майн уншиж эхэллээ. Цэрэн юу болсныг ойлгохгүй ихэд гайхна. Цогоо цэрэнд хандаж "Та гэрээ ойрд эргэсэн үү?" "Тийм ээ, саяхан да. Нэг ирээд гэрээ цэвэрлээд явсан." "Гүй та тэгээд хөшгөө нээчгээд хаашаа явчихсан байсан бэ?" "Тэр яаж мэдсэн юм? Би урд айлд орсон. Үнэ санж хөгшнөд очсон." "Өөр чүн та бас хонсон уу?" "Үгүй, хотоос шөндөө манай багагүй ирж хоноод явсан гэсэндэ." Цогоо доош суун бурхан минь гэж бийч гэж би даанч тоогоогүй юм ийм учиртай байж гэж дотроо бодно. Лам нэг их ном хурж утсангүй. Цэрэн хөгшинг дуудан "За, та энэ хүүд насаараа баярлаж явах учиртай юм байна да." Талигч охины сүнс гигэн замаа олж зайлвал ид агуурс юмд хорогдоогүйч энэ залууд ихэл баярлаж цаашид учрах зовлон зүдгүүрийг нь ч үүрээд явчихсан юм байна. Энэ залуу сайхан амьдрах болно. "Ээ халаг минь" гэж "Ламт минь та юу айлтна вэ?" "Та явахдаа манайхаар нэг ороод гараараа да. Залуу минь харин чи тайвширч алдаарай. Чамд ямар нэгэн гай барцад болохгүй. Санаа бүзов" гэж хэлэн лам яваад өгөө. Жагч босон хинтээч юу ч ис дуурна. Гэртээ ороод хаалгаа цоожилчихв. Тэрээр зургийг байн байн гаргаж харахч уугийн загснаар хинтч үзүүлээгүй юм. Энэ өдрөөс хойш сарын дараа Жак буцаад хэвэндээ орж хичээлдэг шамдан сургуулийн амжилтад төгслөө. Хонхны баяраар нь цэрин хөгшин нулимс мэлтэлцүүлэн ирж хадаг мөнгө аягтай сүв барин цаашдын амьдралд наад жаргал хүснэ. Тэрээр Жак руу харан "Миний хүү зүгээр эцтэй. Хорвоо гэж яасан ч жигтэй юм бтэ. Хүний төсөөснөөс өөр байдаг юм байна." "Зүгээр эгч. Та надад хэлэх юм байвал хэлгээл. Би зүгээр." "Би их бодлоо. Тэгтээ чи мэдэх хүчтэй байх. Хөөрхөн охин минь 10 дугаар анги 1980 онд онц дүнтэй төгсөөд хот руу шалгуулалтын тэнцэд гадаад явчихсан. Юу билээдээ тэр чинь. Франц лоо юу? Дати. Их л зураг зурдаг хүүхэд байсан юм. Урлагийн сургуульд 4 жил сураад ирсэн юмдаг. Яг ирдэг жил нь хөөрхөн аав нь өөд болоод би тухайн үед сүлэгчээр эмдэгт ажилладаг байлаа. Надад хань болно гэж зүрсээр байгаад сайхан ажиллая гэд ирчихсэн юм. Ивэм нэг өдөр яасан чинь бүүмэд энд интчихсэн байсан. Яг шөнийн 2:30 минутанд гэж тогтоосон байдаг юм. Хар залуу гараа шүү. Халаг минь гэж." Цэрэн ойлгоход Жак нулимсыг нь арчин тэврээд "Тэр сайн хүн байсан. Үнэхээр хайрламар хүн байсан. Та тайвширта. Би зүгээр танд ихэд гэлаалаа." Цэрэн сайн нэг санаа амарч буцав. Жакийн сэтгэл ихэд хөндөрлөвж уугийн инээмсэглэг төрхийг хизээч мартахгүй дээл яагаад ч юм жаргалтай байлаа. Уугийн жинхэнэ нэрийг Учрал гэдэг байж
Тэрээр байшингаас боомлж нас барсан олдсон гэдэг ч нэг бол хорлогдсон эсвэл өөрийгөө эгүүтгсэн гэж янз бүрээр л ярьдаг байж. Эцэстээ амиа хорлолт болон замхарчээ. Энэ тухай уучрал Жакт харин яриагүй юмсан ч. Өдөр хоног өнгөрсөөр Жак урлагийн сургуульд сурч яг уучрлын замаар явж байлаа. Нэгэн өдөр түүний бүтээлээс уран зургийн галерей тавихаар болов. Жак цэмцгэр хувцлан очлоо. Тэрээр Уугитай хамт зурсан өнөөх зургийнхаа урд ирэн энэ эмсэглэн зогсон түүнтэй өнгөрүүлсэн дурсамжаа санан зогслоо. Гэтэл хажууд нь нэгэн үл таних бүсгүй ирэн ихэд сонирхон харна. Тэрээр ихэд удаан харц зогсноо. Яг л хязгааргүй айртай шүү хэмээн би биендэ шивнэх адил энд ч тэр, деважинд ч тэр үрт хамттай гэж хэлэх шиг гайхалтай зург байна. Жак өнөх бүсгүйлээ харан чамд яг тэгж санагдаж байна гэж үү? Тийм ээ. Энэ зургийг хэн зурсан юм бол? Би зурсан юм аа. Нэр гэж үү? Гайхалтай. Баяр хүргэе. Баярлаа. Намайг Жак гэдэг. Намайг Учрал гэдэг. Жак ихэд инээмсэглэн сайхан нэр байна. Дургүцгүй бол хамт кофе уувал болох болов уу? Өөрөө намайг кофенд урж байгаа юм уу? Тийм ээ. Мэдээж өөрөөхтэй нурж байна. За яах вэ? Болох юм. Дөнгөж танилцсан хоёр инээмсэглэн галерейгээс гарan кофе ухаар алхацгаалаа. Зохиолыг бичсэн карт бэлгүүн. Сүнстэй өнгөрүүлсэн гурван шөнө.